төргий. За гэтэл. За бид ярилцах гол асуудал бол яг энэ өдрүүдэд бас Улсын хурлын чуулганаар хилцэгдэж байгаа төрийн албаны тухай хууль байгаа. За бүр тодруулбал одоо яг иргэдэд ярьж байгаа асуудал бол сумын албан багш нартай холбоотой юм зүйл залтай байгаа. Тэгээд энэ асуудлыг бол та өөрөө авч тавьсан хууль бол бас утгагүй батлагдах шатндаа орж ийн хилцүүлгүүд бол дэмжигдсэн байгаа. Энэ бол төрийн албан багчийг дэмжих, ялангуяа орон нутгийн хөгжүүлэхэд бол энэ бол бас тодорхой ахиц гарсан. Одоо доктортой ажилуулхад төрийн албан багш нарт бол ийм чухал алхам болсон хууль гэж бол тодорхойлоод байгаа шээ. Улсын хурлын нэр бүхий гишүүд төрийн албан тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн зөвлөн бариад улсын хурл дээр хилцэж байгаа замаргашийн улсын хурлын нэгдсэн чуулганаар эцсийн хилцүүлэгт бэлдэгдээ тэгээд одоо батлагдтал үйлс болж байна. Ер нь төр өөрөө төрийн албан хаагчдын хувьд ажил олгох чинь тэр утгаараа төрийн албан хаагчдыг бас ажиж амьдрах нөхцөл боломжийг бүрдүүлэх, төрийн албан хаагчдын салбар үсгийг нэмэгдүүлэх, нийгмийн одоо баталгааг нь одоо сайжруулах асуудлууд төр хамгийн түрүүнд өөрөө ажил олгогчийн хувьд бол бас анхаарал хандуулж байх ёстой гэсэн юм зарчим байдаг. Энэ хүрээндээ төрийн албан хаагчдын нийгмийн хамгаалал, ажлын нөхцөл боломжийг сайжруулах, салбар үсгийг нэмэгдүүлэх олон талын арга хэмжээ авч байна. За манай засгийн газар ялангуяа хөрсгөн засгийн газар үед төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүлэх арга хэмжээ нэлээд өргөтэй ус авч ирсэн. Гэхдээ 19 оноос хойш өнөөдөр хүртэл төрийн албан хаагчдын салбар үсгийг бол нэмэгдүүлж энэ эдийн засгийн нөхцөл байдлаа болгодог салбар үсгийг нэмэгдүүлж чадаагүй. Энэ дотор нь тэр суманд одоо ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдын салбар үс одоо хамгийн одоо бага түвшинд бол байна. Одоо суманд одоо ажиллаж байгаа төрийн захиргааны жинхэнэ албан хаагчдын салбарын хамгийн доод хэмжээ 615 сая төгрөг. Гэтэл суманд одоо ажиллаж байгаа эмч багшны одоо салбараас 200-аас 400 сая төгрөгөөр төрийн захиргааны албан хаагчдын салбар бага байна. За энэсээ хамаарад бас төрийн захиргааны жинхэнэ албан хаагчаар суманд одоо ажиллах боломжсоочийн нөөц олдохгүй байдаг асуудал маш их болж гарч байгаа. За хуулийн төсөл боловсруулах шатндаа бид нар төрийн албан зөвлөлөөс статистик судалгаа авч үзсэн. Суманд одоо ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчид 1300 гаруй хүн ажилласан чөлөөлөгдсөн байна. За энэ 1300 гаруй хүний 800 гаруй нь өөрийн хүсэлтээр ажиллаж чөлөөлөгдсөн. За 300 гаруй нь бол өөр одоо ажилд шилжих одоо болсонтой холбоотойгоор ажлын байрнаас нь чөлөөлөгдсөн байна гэж. Энэ үг хэлээд байна. Ерөөсөө энэ суманд ажиллах төрийн захиргааны албан хаагчдын саялын үс нийгмийн хамгаалал, баталгаа, ажиж амьдрах нөхцөл боловсруулалттай асуудал төр анхаарахгүй бол суманд анхан шатны нэгжид төрийн захиргааны одоо албан хаагчаар одоо ажиллах хүмүүс одоо сонирхол их одоо бага болсон байна гэж. Нөгөө талаасаа 1200 гаруй хүний ажлын байрны захиалга төрийн албан зөв салбар зөвлөлөөс зохион байгуулсан байдаг. Энд одоо тэгээ нөөцт нь одоо хүн бүрдэгдээгүй байна. За нөгөө талдаа ажлын байрны захиалгад нь шалгалтанд одоо орох хүсэлт ирүүлээгүйгээд ингээд энэ 1200 гаруй ажлын байрнаас өнөөдөр хүртэл одоо үндсэндээ нөхөгдөж одоо чадахгүй яв ийм одоо асуудлууд байгаа. Тийм учраас болвол энэ төрийн албаны хуулинд өөрчлөлт оруулах замаар суманд одоо ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдад 5 жил тутам нэг удаа мөнгөн одоо урамшуул одоо олгодог байх энэ хууль үндслийн өнөргөн байж байгаа. За нөгөө талаасаа төрийнхөө одоо албан хаагчдад бас тэгш чадрууд хандах ёстой гэсэн зарчим баримтлаж байгаа. Өнөөдөр суманд одоо ажиллаж байгаа багш, эмч нар, онцгой байдлын албан хаагч, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албан хаагчид бол 5 жил тутам мөнгөн одоо урамшуул авчихыг. Гэтэл суманд одоо ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчид бол ийм одоо мөнгөн урамшуул авч чадахгүй. Тэр утгаараа нэгдүгээр асуудлын суманд ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчид саялах үс нийгмийн баталгаа сайжруулах хүрээнд нөгөө талаасаа суманд одоо ажиллаж байгаа ерөн төрийн албан хаагчтай төр ижил тэгш одоо хандах ёстой гэдэг үднээс энэ 5 жил тутам нэг одоо мөнгөн урамшуул олгодог байх гэдэг асуудлыг бол шийдсэн юм хуулийн төсөл бас орж. Гэхдээ энэ бол бас асуудлын нэг л одоо хэсэг. Ингэснээрээ одоо суманд одоо ажиллаж төрийн захиргааны албан хаагчдын тоо нэмэгдээд тогтмол сурчт ажиллана гэж одоо хэлэхдээ бас одоо бас баталгаа байх та. За нөгөө талдаа төрийн албаны зөвлөлөөс энэ суманд одоо ажиллаж байгаа анх шатны нэгжтэй ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдын төрийн албаны шалгалт одоо авдаг асуудал жаахан шалгуурууд өндөр байна. Энийг юм бодоо бас бууруулах чиглэлээр одоо бас их хурл тодорхой шийдвэр гаргасан төрийн албаны хуулинд өөрчлөлт оруулаад суманд төрийн захиргааны одоо албан хаагчаар одоо ажилд орох гэж байгаа бол заавал төрд одоо 3-аас доош хүжил ажилласан байх ёстой гэдэг шалгуурыг нь одоо бас бид хуулинд одоо өөрчлөлт оруулж өөрчилсөн. За нөгөө талдаа төрийн албаны зөвлөлөөс суманд төрийн захиргааны албан хаагчаар ажилд орж байгаа төрийн албан хаагчид ажлын байрных нь тодорхойлтон тавьдаг одоо мэрэгжил одоо за мэрэгжилтэн тавьж байгаа энэ шалгуур ус өндөр байна гэж
Тийм учраас бол заавал одоо ингээд нягтлан бол нягтлан нийгмийн ажил тун нийгмийн ажилтны одоо мэрэгчлээ байх хэрэгтэй. Ингээд наривчс хит одоо наривчсан чалуур тавьчихлаа тэнц чинь одоо бас тэнцэхэн одоо олдохгүй. Тийм учраас бол яг мэрэгчлэр нь биш ерөнхий одоо салбарын нь одоо мэрэгчлэр дангаллаар нь одоо бас энэ ажлын байрных нь мэрэгжлийг бас зааж ахын зүйтэй ийм одоо чиглэлүүдээр бас өөрчлөлтүүд бол орулж байгаа. Ингээд олон талын л арга хэмжээ авч байгаа. Ингээд сомонд удаа ажиллах залуучуудыг бас дэмжих, урамшуулах төрийн одоо ажил анх шатндаа бас тасралтгүй, тогтвортой, үр дүнтэй одоо явагдаж явах нөхцөл боломжийг бүрдүүлэх гэж л бод нэлийн хөдөлгөж хийж байгаа. За энэ арга хэмжээг хэрэгжүүлсэн нэг анх бол төсөл орж ирэхдээ 5 эрэг жил бол 5 тэрүүн төв шаардсан байлж ярьжсэн. Тэгээ төсөв үед хилцэх үед нь хууль хилцэх учраас болоо төсөв дээр эрэгчлийн төсөв дээр их одоо бас ачаал өгөх юм болий гэд 24 оноос энэ хуулийг хэрэгжүүлэхээр бол зарчмын дээр санал гаргаад ингээд дэмжигдсэн байгаа. Тэгээд дээр нь одоо бас энэ ансагдсан Улаанбаатар хотоос ансагдсан Налаах, Багнуур, Багхангаа гэсэн одоо дүүргүүд ч гэсэн ажилхан авч үзье гэдэг ийм зарчмын санал байнгын орон дээр яригдаад ингээд шүүд олонхын дэмжлэг авсан. Ингээд одоо хуулийн томьёолоор бол суманд одоо ажиллаж байгаа төрийн захааны албан хаагч, дээр нь Улаанбаатар хотоос дансагдсан Налаах, Багнуур, Багхангай дүүргийн төрийн захааны албан хаагчид 5 жил тутмын удаа 6 сарын одоо салинтай тэнцвэрж ин мөнгөн одоо уншуул одоо авдаг байх гэсэн ийм эцсийн одоо томьёолоор явж байгаа. Ингээд маргашин нэгдсэн чуулганы ордо хилцэгтэй одоо эцслэн одоо батлагдах байхаа гэж бодсоч. Та өөрөө бас орон нутгаа сонгосон гишүүн. Орон нутгад сумуудад ажиллаж байхад бол энэ яг бодитоор харагдчих байдаг ах л да. Мэдээж хот суурин газар бараад яа, өндөр цалинтай ажилд орё гэх. Тэгээд төрийн албан хаагч өнөөдөр бол бас иргэдийн дунд бас нэр хүнд тэгэл олон асуудал хилэмтгэлд ийм зүйл байгаа. Тэгэхээр суманд ажиллаж байгаа албан хаагч нартай уулзаж байхад ямар асуудал тавьж байгаа? Ер нь сүүлийн 2 жил хөдөө орон нутгад ажиллаж байхад төрийн захиргааны одоо орон нутгад одоо ажиллаж байгаа анх шатанд ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдын салин өс нэмгээ баталгаа маш их одоо бага байна гэдэг асуудал сүүлийн 2 жил нь маш нэлийн хүчтэй бол яригдчихсэн. За бид нар өнгөрсөн жилийн хуулийн төсөл оруулах гэсэн засгийн газараас төрийн албан хаагчдын салин өсийг нэмэгдүүлэх бодлоготойгоос ойлдуулан авч үзэхэн зүйтэй гэсэн асуудал яригдж байсан учраас бол хойшлуулсан нэг энэ жил зайлшгүйгээд хугацаа авсан алдагдаад байгаа учраас зайлшгүй орон нутгад ажиллаж байгаа төрийн албан хаагчдын энэ одоо санал хүсэлтийг төрийн албаны хуулийн өөрчлөлт орох замаар шийдье гэдэг ийм чиглэлээр бол ажиллаж хуулиус босруулаад. Манай Өрөнгөө аймагч нь бол хадцсангуу бусад одоо аймагуудыг бодвол Улаанбаатар хотоос асагдсан зайн бол бас нэг одоо хол биш. За мөн бас Улаанбаатар хоттой өндөр хүчтэй шугамар холбогдчихсан засам замаар холбогдсон аймаг шүү дээ. Гэтэл манай Өрөнгөө аймагт л тодорхой одоо сумдууд их бүрд сум, нарийнтэл одоо сумдуудад төрийн захааны албан хаагчдын орон гарсан хөдөлгөө маш их одоо байна. А тэгээд тэр төрийн захааны албан хаагчд орон гарсан бол оронд нь одоо бас ажиллах төрийн захааны албан хаагчд олдохгүй байна гэдэг асуудал маш их одоо хүчтэй бас яригдээд байгаа. Тийм учраас энэ зөвхөн одоо Өрөнгөө аймагт ерөөсөө нийт одоо аймагуудад ийм төгөөмд одоо болцсон асуудал байгаа учраас болоод энэ одоо асуудлыг хөлчиж болоод оруулчих. За хоёр дахь асуудал нь ер нь орон нутагт суманд одоо ажиллаж байгаа ихтэй босоо тогтолцоо одоо тухайлбал татрын одоо байцаагч, нийгмийн даатгалын байцаагч, нийгмийн халамжийн ажилт ингээд босоо тогтолцоотой төрийн захиргааны албан хаагчд бас нөлөөд олон ажилтдаг. Эдгээр одоо босоо тогтолцоотой ч гэсэн суманд одоо ажиллаж байгаа эдгээр одоо төрийн захиргааны албан хаагч ч гэсэн энэ одоо хуулинд хамрагдаж мөн одоо бас адилхан 5 жил тутам нэг удаа гин мөнгөө оруулал одоо авдаг одоо байхаар бас хуулинд хуульчиж одоо өгч байгаа гэдэг нь бас тодорхой зүйл хэлхийг өсөж байна. Энэ хууль батлагдвал 2024 оны 1 сарын 1-ээс хэрэгжих үү? Энэ хууль уг нь бол 23 оны 1 сарын 1-ээс гэж хэрэгжинэ явсан. Тэгээд сая төсвийн ажлын хэсэг дээр би бас төсвийн ажлын хэсэг дээр өөрөө ажиллаж ирсэн нэг төсвийн ажлын хэсэг дээр санал гаргаад 5 тэрбум төгрөгийг нь төсвийн ажлын хэсгийн санал болгоод явж ирсэн. Гэхдээ одоо яг ингээд нэгэн төсөв санхүүгийн бас хүндрэлтэй асуудлууд байна гэдэргээд бас нэлийн зарим гишүүд яриа засгийн газрын зүгээс нь тийм санал одоо ярьж байгаа учраас бол энэ саналаа татаад тэгэхээр хэрэгжих хугацааг нэг жилээр хойшлуулад 24 оноос бол хэрэгжиж ийл. Тэгэхээр 24 оноос энэ хууль хэрэгжиж эхэллээр яг 24 онд болоход суманд төрийн захиргааны албан хаагч 5 жил ажилтсан бол хангалтсан байгаа хүн бол яг одоо тэгээ 24 оноос энэ 6 сарын тэтгэмжийг аваад одоо эхлэх гэж ойлгож байна. За 24 он хууль хэрэгжиж эхлэхэд 4 жил одоо ажилтсан байгаа хүн бол 1 жил ажиллаад тэгээ 25 оноос энэ хуулийнхаа
дагуу мөнгөө одоо өмшүүл аваад явахын одоо төсөл боломж нь бол нэгднийг ч ойлгож байна. Төрийн албан хаагчдыг ер нь одоо албан хаагч нарыг бол доктор сууршилтай ажилуулхад бол энэ хууль бас нэг л хөшүүргэл болж өгнө гэж байгаа. Тэгэхээр ялангуяа шинэ хүмүүс ажилд ороод ажилдаа мэргэших гэж хичнээн хугацаа өнгөрдөг үлээ. Тэгэд тэр мэргэсэн хүмүүсээ одоо доктор сууршилтай ажилуулах гэдэг бол өнөөдрийн бас нэг тулгамдсан хувийн хувьсгалын гэлтгүү бүгд л асуудал болоод байна. Ер нь бол төрийн албан хаагчдыг доктор сууршилтай ажилуулхад энэ салин хөлстэй холбоотой урамшуулттай холбоотой асуудал заавал асуудал бүрэн бүр шийдчихгүй. Хэдийн асуудал ялангуяа ажиж амьдрах нөхцөл боломжийг нь төвсөрөн газрын төрийн албан хаагчдын одоо нөхцөл байдлаас одоо дурдуулахгүй ижил төвшөнд авчих тухай асуудлууд бол байна. За нөгөө талдаа төрийн албан ялангуяа суманд одоо ажиллаж байгаа төрийн албан хаагчдын орон байр нэг хүрт хэмжээ одоо нэмдүүлэх асуудлууд бол байна. Одоо ингээд бид ипотекийн зээл хэрэгжүүлж байна л гэдэг юм. Сайн хэрэг. Гэхдээ энэ ипотекийн зээл чинь зөвхөн Улаанбаатар хот тодорхой аймгийн төвүүдэд л ипотекийн зээлд хамрагдахад орон сууц баригдаад байна. Тэгэхээр суманд ажиллаж байгаа төрийн албаагч орон сууцтай болыг бол гүүл одоо Улаанбаатар хотод баригдчих орон сууцнаас авах хэрэгтэй. Эсвэл аймгийн төвд баригдаж байгаа орон сууцнаас авах хэрэгтэй болдог. Тэгээд тэр Улаанбаатар хотод юм уу аймгийн төвд орон сууц авсан хүн чинь хаана одоо орон сууцтай болсон тэр газараа л ажиллаж амьдрах шаардлага гарна шүү дээ. Тийм учраас бол цаашдаа энэ ипотекийн зээл ер нь дэлхийн хүртээ хэмжигч гэсэн одоо сумын төвшөнд одоо яаж одоо бий болох вэ? Ер нь энэ суманд одоо ажиллаж байгаа төрийн албан хаагчдыг ипотекийн зээл тамруулж чаддгүй юм. Ядаж одоо төрөөсөө орон сууцтай одоо болгох. За суманд ажиллаж байгаа төрийн албан хаагчдыг орон сууцтай одоо болгох. Ер нь сум өөрийн төрийн албан хаагчдыг одоо бас ажиллаж амьдрах нөхцөл байдлыг нь хангасан сумын тамгын газрын одоо мэдлийн одоо орон сууцтай одоо болгох. Энэ одоо бодлого үнэхээр их одоо чухал байна. Тийм учраас бол зөвхөн цалин хөлс мөнгө урамшуулалт холбоотой асуудал хийцснээр тэдгэрийг товсруулж тогтмол сууршилтыг өргөтгөлтэй ажиллуулчихна гэж бол хэлэхд бол хэцүү. Яг хөө энэ бол нэг одоо алхам. Гэхдээ нөгөө талдаа төрийн албан хаагчид ажилхан одоо тэр сумандаа төвсөрөн газрын эрдэс тутахгүй одоо нөхцөлд одоо ажиллаж амьдрах ажлын байрных нь нөхцөл бол нөхцөлийг сайжруулах одоо амьдрах тэр орон сууцных нь хүрт хэмжээг одоо сайжруулах нөхцөлийг сайжруулах гэдэг ийм одоо олон талын цогцоллоос арга хэмжээ авах зайлшгүй шаардлагатай. Зайлшгүй ихний хэлжинд бол энэ суманд одоо ажиж амьдарч байгаа төрийн албан хаагчдыг орон байраар нэг хүрт хэмжээг одоо нэмдүүлэх асуудал зайлшгүй төрийн бас одоо бодлого анхааралд бол орохгүй бол үнэхээр одоо болохгүй. Ипотекийн зээл ингээд аймгийн төвд эсвэл зээл авсан орон сууцны зээл авсан эсвэл Улаанбаатар хотод зээл авсан хүн чинь тэр одоо орон сууц авсан газар дугаал явж тарна шүү дээ шилжиж. Ингээд энэс ч юм болоод ингээд бас одоо хүн шилжих хөдөлгөөр маш их одоо байгаа юм байна. Тийм учраас бол төрийн албан хаагчдын орон нутгад ажиллаж төрийн албан хаагчдын цалин хөлс нийгмийн баталгаатай холбоотой асуудлыг ярих зэрэгцээгээр ажиллаж амьдрах нөхцөл боломжийг сайжруулах амьдрах орон сууцных нь хүртээ хэмжээг одоо нэмэгдүүлэх нөхцөлийг нь одоо сайжруулах асуудал зайлшгүй төр одоо анхаарч шийдэхгүй бол энэ бас л тулгунтсан асуудал бас хэвээрээ байгаад. Зарим сумуудын хүн ам харилцан адилгүй байдаг. Одоо яг энэ өдрүүдээс төсөв хилцэж байгаа. Ер нь сумуудын төсөв одоо яаж хуваарлагдаж байна? Хүний тодгоо ажиллаж байна уу? Тэр төсөв одоо хэр хүрэлцээтэй? Яг нь ер нь бол төсөв боловсруулж батлахад баримтлагдсан хэд хэдэн одоо зарчим бий. Ялангуяа аймаг сумдуудад төсөв өгдөө газар нутгийн хэмжээ, хүн амынхын тоо, тэгээд одоо бас эдийн засгийн бүтэц, эдийн засаг одоо үйлдвэрлэлийн одоо байдал гэсэн ийм олон хүчин зүйлүүдийг харгалзаж төсөв болон баталдаг. Монгол улс чинь 21 аймагт өнөөдөр улсын төсвөөс татаас авахгүй өөрийнхөө одоо орлогоор сангуучилт хийж байгаа 6 аймаг байна. За бусад одоо 15 аймаг бол үндсэндийн 100% биш гэд тодорхой хэмжээгээр улсын төсвөөс одоо санхүүгийн дэмжлэг авч бол ажиллаж байна. Тийм учраас бол цаашдаа энэ улсын төсвөөс одоо санхүүгийн дэмжлэг авч ажиллаж байгаа аймагуудын эдийн засгийн хөвд ялангуяа төсөв санхүүгийн бийтан одоо ажиллах өөрөө одоо орлогоо одоо олдог байх тэр одоо нөхцөл боломжийг сайжруулах талаар тодорхой арга хэмжээ авах хэрэгтэй. Бид яг нэг юм бодвол өнгөрсөн жил засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгтгэн удирдлагын тухай хууль өөрчлөлт орсон. Энэ хуулиар бол тодорхой хэмжээгээр орон нутгийн өөрийн гэсэн одоо өмчтэй байх, орон нутгийн одоо бас татвартай одоо байх. Ялангуяа эдийн засаг, санхүүгийн хөв бийдан одоо хөгжих энэ одоо нөхцөл боломжийг нь дээшлүүлэх тал нэлээд анхаас. Аймагуд ингээд 15 аймаг улсын төсвөөс тав санхүүгийн дэмжлэг авч ажиллаж яхад сумдууд бол үндсэндээ бийдан төсөө одоо бүрдүүлнэ гэдэг асуулт маш их одоо хүндрэлтэй.
тийм учраас болоо цаашдаа сум орон нутаг аймгийн одоо бид таасан санхүү эдийн засгийн хөвд одоо бас хүчтэй болох чадвартай одоо болох төвөөс хамааралгүйгээр төсөв санхүүгийн одоо бүрдүүлдэг одоо болох талд нь одоо маш одоо тийм нэлийн одоо өөрчлөлт бол хийх зааж шаардлагууд бол байна. Гэхдээ энийг бол ганц удаа хэлээд ганц удаагийн төсвийн бодлогод өөрчлөлт оруулаад шийдчих одоо боломж байхгүй л хамгийн гол нь тэр орон нутагт байгаа нөөц боломжинд нь түшиглэж орон нутгуудад үйлдвэрлүүдийг одоо хөгжүүлэх замаар одоо ажлын байр бий болох, иргэдийн орлоготой болох, тэгээд дээр нь төсөв санхүү хөвд одоо бас хамаарал төвөөс хамааралгүй одоо болох ийм одоо талыг нэгдсэн цогц одоо бодлогын хэмжээд авахгүй бол ингээд одоо сүүлийн ардчил зах зээлийн зарчим хийсэн 30 жилийн хугацаанд жил аймагуд маань дандаа төвөөсөө одоо хамааралтай төвөөсөө санхүүг дэмжлэг авдаг ийм зарчим замаар үл явж шүү дээ. Төсөв хилцүүлэлээр бас нэг ярьдаг одоо зүгээр тэрийн эргэж гэсэн шүүмжилдэг л дээ. Маш цөөхөн хүнтэй энэ сумуудыг нэгтгэх нь зүйтэй. За тэр хүмүүсээр үлээд цаасан иймлэг сургууль ингээ бүтээн байгуулахаар илүү их одоо сүв зарцуулаад байна ч гэдэг. Нөгөө талаар сүүлийн үед ярьж байгаа нэг асуудал бол энэ төвлөрсөн хотын төвлөрлөөс харуулахын тулд бол орон нутгуудыг хөгжүүлэх тэнд одоо ажиллаж амьдрах одоо болцоог нь бүрдүүлэх тэдрийг дэмжих тал дээр анхаарч байж л жиг төгжүүлэхгүй бол зөвхөн энэ Улаанбаатар тааш гэдэг үйл ерөн ийм хөгжил ярих бол бас асуудалтай гэдэг. Сүүлийн үед шинэ зэрэгтийн бодлогоор энэ асуудлыг нэлээд тавьчих шиг байна. Яг зүгээр хоёр талын асуудал байгаа юм. За нэг хэсэг нь одоо сүүлийн үед энэ сонгуулийн тогтолцоо тоолдож зарим хүмүүс маш одоо яриад байгаа юм. Мажоритар тогтолцооны тав байгаа сонгуулийн тогтолцоотой байгаа учраас Улаанбаатар руу төвлөрөхгүй, Улаанбаатарт хөрөнгө олд хийхгүй байх. Хөдөөгөө сонгогдож байгаа гишүүд нийт одоо гишүүдийн чинь дийлэг олонх нь одоо байдаг учраас өөрсдийнхөө сонгогдсон тойргууд руугаа хөдөөр орнох тургаа хөрөнгө оруулалт татаад байна. Тэгэхээр сонгуулийн тогтолцоо өөрчлөх ёстой гэж ярьдаг нэг хэсэг бол байна. За миний хувьд бол үндсэн хуулиараа Монгол улс чинь нэгдэв бол а тэгээ иргэн хаан ажиллаж ажиллаж одоо амьдрахаа өөрөө одоо сонгодог зарчимтай хуульд үндсэн хуулийн хууль үндсэн суурь агуулга нь. За нөгөө талаасаа хөдөө хотын одоо ялгааг одоо арилгах энэ одоо бас асуудал бас одоо төр засгийн үндсэн одоо бас бодлогын асуудал. Тийм учраас бол хөдөө орон нутагт хөгжил хөрөнгө оруулалт хийж байгаа нь одоо сонгуул магистрат тогтолцооны буруу одоо гажуудал гэж одоо ярьдагт би санал нэглэхгүй. Монгол улс чинь онцлог байна. Маш одоо том газар нутгтай. Нутаг дэвсгэртэй. Цөөхөн хүн амтай. Тэгээд зөвхөн одоо хөдөө орон нутагтаа хөрөнгө оруулалт хийхгүй байх юм бол хөдөө орон нутаг эзэнгүүтэх. За нөгөө талдаа хөдөө ажиллаж амьдарч байгаа иргэдийн энэ ажиллаж амьдрах нөхцөл бас одоо өндсөн хуулиар одоо олгогдсон хүний одоо тэр эрх зөрчигдөх ажиллаж амьдрах одоо тэр нөхцөлөө тухтай нөхцөлөө өөрөө одоо сонгож одоо амьдрах энэ одоо суурь зарчмууд нь бол зөрчигдөнө. Тийм учраас бол хот ихч одоо жиг төгжүүлэх ёстой. Хөдөө орон нутгийч одоо жиг төгжүүлэх ёстой. Тэгжээж бид нар энэ том одоо газар нутгийн бүрэн бүтэн одоо садгалж одоо авч үлдэх юм одоо нөхцөл бүрдэнэ. За нөгөө талаас нь сүүлийн жилүүдэд бас хөрөнгө оруулалтыг хөдөө орон нутгад хийх хөрөнгө оруулалтыг багасгаж байгаа өнгөрсөн жилээс багасгаад байгаа юм. Улаанбаатар хотын хөрөнгө оруулалт нэмэгдүүл. Энэ бол сайн талтай. Бас одоо энэ Улаанбаатар хотыг бас хөгжлийг төрөсгөхөд ялангуяа энэ Улаанбаатар хотын утааг бууруулах, Улаанбаатар хотын төвжирлийг бууруулахад сайн талтай. Гэхдээ энэ чинь нөгөө талдаа бас одоо төвлөрлийг сааруулах ш, төвлөрлийг бас одоо хүчтэй улам одоо төвлөрүүлэх юм бодлого яваад байна шүү. Би бол бас яг шүүмжтэй бол дугаард хүний нэг хөгжлөрүүл тэмээ. Хүн одоо хаана одоо тэр аж тогтоо ажиллаж амьдрах нөхцөл боломж байна уу? Тэрлүүчд хүн тэмүүлнэ шүү дээ. Тэгм учраас бол хот хөдөө үз одоо ялгаж одоо болохгүй. Хотооч одоо хөгжүүлэх хэрэгтэй. Хөдөө орон нутгийч одоо бас ижил тэгш одоо хандаж одоо авч явахгүй болоод хөдөө орон нутгийг бас одоо хөгжлийн гадна бол хайж болохгүй гэж би ийм одоо байсартай байдаг. Тэгэнт орон нутгийн асуудлыг хүндсэн юм чинь малчтай холбоотой нэлээ асуудлыг. За малчит бас нийгмийн даатгал одоо татвар гэлээс асуулууд ирсэн. Энэ бол эхнээсээ шийдэгдэх юм жана. Тэгээд хөл болохоор отор нүүдэлтэй холбоотой асуудал нэлээ шүүгэн дэрдэг. Тэгээд тухайлбал та яг зүгээр хаа өөрхий аймаг дээр жишээ аваад ярихад отор нүүдэлтэй холбоотой асуудал гэж байна. Зарим аймагт одоо очихгүй ч гэдэм үү газар нутгийн холбоотой бас маргаан гараад явдаг шээ. Ер нь манад энэ нэг нүүдлийн малаач хоон нэг зовлон байна. Нүүдлийн малаач хоо ихэлдэг. Хаяа бахт бол бууж хамар хатгуул идэнэ гэдэг зарчимтай. Энэ одоо зарчмаараа өнөөгийн нөхцөлд энэ мал аж ахуйн үйлдвэрлэлийг явуулах боломжгүй болчихлоо шүү дээ. Ер нь мал аж ахуйн үйлдвэрлэлийг явуулах талаарх бодлого засгийн газар өдөө аж ахуйн яамна шинчлэх чи гэдэг асуудыг би одоо сүүлийн 2-3 жил байнга ярьж байгаа. Тэгээд цаг гайгүй бол
малчит маань нутагтаа нэг аж тухтаа нэг сэтгэл санаа тайван нутагтаа үйлчж чавчдаг. Цаг гатуураад ирэхлээр тэгэл одоо өөрөө эвдүүлсэн шоргоолчгүй тал тал тийшээ хөдөлгөнал алсын одоо хоторч явдаг. Тэгээ оцсон хоноо хөөгдөд туугддаг. Аж тухтаа ажиллаж амьдрах нөгөө үндсэн хуулиараа долгох цөө нөхцөл нь одоо хангахдаггүй юм асуудал байна. Яг сүүлийн 3 жил манай өрнөнгө нэлийн хотор нүүдэл ихтэйх бужигнаатай өвс өнгөрсөн өвөл бол харьцангуй цаг гайгүй байсан учраас нутагтаа өвдсөн. За энэ жил 100 болов өрнөнгө аймагт зунслаг бас алах цаг болсон. Ялангуяа говийн 6 сумд зунслаг одоо маш одоо муу болсон. Бороо хорох ховор орсон. За зүүнтлийн 4 сум нь одоо бас ороотож бороо орсон. Яг газрын гац намар тийшээ гэж хараа сиркэн бол гайгүй болсон ч гэсэн нөгөө говийн сумдууд нь цаг муу учраас отороор орж ирээд ингээд зүүнтлийн 4 сум ч гэсэн өв нутагтаа өвжих хаврчих асуудал маш одоо өндөрч байгаа. Одоогийн байдлаар би өчигдөр бас онцгой байдлын наримчийн даргатай онцгой байдлын сайттай шатар сайттай нэлийн ярьсан. Өвөрнөнгө аймгийн одоогийн байдлаар 700 гаруй малчин өрөх гадны аймагт отрыг өвжих ийм одоо судалгаа гарсан. Төрөөчөөс ингээд алсын отрт нь өвж явчихсан байна. Тухайлбал одоо бас яг засгийн газраас онцгой гомсоос онцгойан гараад аймгийн өдрөлгө чиглүүлсэн юм байна лээ. Отроор явах гэж байгаа нутгийн аймаг энэ засаг дарга за отор хүлээж авах гэж байгаа аймгийн засаг дарга хоорондын гэрээ байгуулад отрын малчтай тодорхой бүс нутаг одоо гаргаж өгч аяд тогтоо өвлж хаваржуулах арга хэмжээ авах гэсэн. Гэтэл одоогийн байдлаар ерөөсөө Булган аймаг, Төв аймаг, Сүхбаатар гэсэн аймагуудад аймагуд ерөөсөө Өвөрнөнгө аймгийн засаг даргатай гэрээгэн байгуулаагүй отрын малчтыг хэрхэн одоо хүлээж авах хаагур одоо нутаглуулах асуудал нь шийдэгдсэн юм байхгүй. Тэгээ малчид өөрсдөө ингэж отор нүг хийг яваад байд. Өчигд уржигдраас хойш нотор одоо энэ Төв аймгийн Заамар суунд отрын ихтэй ирдсэн самц сумын одоо тодорхой хэрэгд хөөгдөд байна гэдэг асуудал маш их ярьж байна. За Төв аймгийн Заамар сумаар дамжин одоо өнгөрч байгаа Булган Сэлэнг аймаг руу отороо явж байгаа малчдыг Заамар сумын одоо гүүрээр одоо гарахгүй байна. Хориод одоо 2-3 хоноллаа хэсүүдтэй гэсэн асуудал маш ихд ярьж байгаа. Тийм учраас бол би шатар сайттай өчигд уржигдэр уулзж ярьсан асуудлыг засгийн газрын төвшөнд авч үзээд энэ одоо цаг хатварсан хүндэрцүү үед энэ отоор явж байгаа алсын отоор явж байгаа малчтыг нэг аяг тогтоо өвлж өгөөд хаварчаад буцах энэ нөхцөл болон жигэнд бүрдүүлж өгөөч. Шийдвэр гаргасан шийдвэрт нь хэрэгжихгүй байна. Зайлшгүй засгийн газар дээр энэ асуудлыг ярьж оторч одоо явж байгаа гадны аймагт оторулж байгаа малчтыг хөөж туухгүй байх. Энэ одоо нөхцөл болон жигэнд бүрдүүлсэн засгийн газрын шийдвэр ядаж нэг засгийн газрын хуралдаан тэмдэглэл одоо гаргаж өгөөч. Энэ одоо цаг хатварсан одоо нэг өвлийн сар эхлэх гэж байгаа үед энэ оторч чинь өвлжөөх одоо газар ч одоо олж чадаагүй ингээд хөөгд туугдаа түүний нутаг маш одоо хүндрэлтэй байна. Энийг одоо засгийн газарт ойрх хугацаанд судалж үзээд тодорхой шийд гаргачихсан засгийн шатар сайд удахгүй засгийн газрын хуралдаанд танилцуулж тодорхой шийдвэр гаргана гэсэн. Тэгэхээр одоо ингээд бас удахгүй нэг шийд. Ер нь цааштай бид нэг жилийн жилдэл энэ анх удаа ярьж байгаа юм шиг. Жилийн жилдэл одоо тэгэлийн одоо малчид яаж одоо өвлчих ү хаврчих ү гэдэг асуудал цаг гайгүй бол гайгүй цаг хатуурх ингээд хүндэрдэг. Ийм учраас бол энэ мал аж ахуйн талаар одоо баримтлах бодлогоо одоо өөрчлөх. Ялангуяа одоо тэр тарэлэнгийн малын одоо тижээлийн одоо ургамлын тарэлэнг нэмэгдүүлэх. Энэ одоо мал аж ахуйг одоо нэлээд тийм эрчимдсэн мал аж ахуйг одоо чиглүүлэх гэдэг тодорхой төр засгийн бодлого хэрэгтэй байна. Ийм бодлого яаралтай гарахгүй. Ерөөсөө ингэж нөгөө л одоо ярьдаг харьяа боол багтаж хамар хатгууд идэнэ гэдэг нь зарчмаар энэ мал аж ахуйн үйлдвэр чинь явахгүй болчиход байна. Энэ хэдэн малч чинь хэдэн малынхаа хойноос явсарж бүр одоо нэг өөртөө зутарч гүйцэх юм байна. Энийг одоо анхаараа чи өөрчлөж шинжилгээч гэдэг асуудал би одоо байнга ярьж байгаа. Тэгээд одоогийн тодорхой агц гарч байгаа малгай л та. Ганц өөрөн гавш бусад аймагуд ч гэсэн энэ отор нүүдэлтэй холбоотой асуудлууд бол жил болгон л гардаг шүү. Тэгэхээр хоёр аймгийн удирдлагуудын одоо ойлголцлын гэрээний асуудал гэж ойлгож болох уу? Тэр нь бол онцгой комисс засгийн газраас бол тодорхой шийдвэр гаргасан юм байна лээ. Намар аймгийн одоо засаг дарганаар отор хүлээж авах гэж байгаа аймаг отор одоо малан одоо малчтай явуулах гэж аймгийн удирдлагын хоорондоо нөхцөлөө тохироод отрын одоо бүс нутаг гаргаж өгөөд тэгээд гэрээ байгуулад энэ асуудлыг шийдгэсэн шийдвэр гаргасан гэж энэ одоогор бол хэрэгжих гээд. Тухайлбал Булган Сүхбаатар аймаг гэхэд 100 малын одоо халдварт өвчин гарсан гээд 23 оны 1-р сарын 1-ний хүртэл гаднаас одоо мал одоо оруулахгүй байх, отрын мал хүлээж авахгүй байх, бүр захирамж төрд гаргачихсан. Тэгээд ингээд бас энэ отрын малчтыг оруулахгүй өндөртэй асуудал байгаад байна шүү дээ. Энэ бол ганцхан одоо манай Өвөрнөнгө аймгийн асуудал биш. Энэ жил баруун аймагуудад зунслаг сан тааруухан болсон учраас баруун аймагуд ч гэсэн отрнууд маш ихтэй. Одоо миний авсан мэдээлэл Говьалтай аймгаас Баянхонгор Өвөрнөнгө дайраад Говьалтай аймгийн малчид маш их олноор энэ Төв аймаг Булган руу сотор орж иж байгаа асуудал байгаа юм биш.
Энэ чинь бол ганцхан одоо аймгийн асуудал биш. Ингээд баруун аймгуудын асуудал ч гэсэн маш одоо хүндэрхэн ээ. Энэ дээр нь яралтай тодорхой шийдвэр гаргаад энэ малчтад нэг дэмжлэг одоо болох ая тухтай өвлжөөд хаваржаад нутаг одоо буцах энэ одоо нөхцөл боломжийг бүрдүүлж өгөөч гэж яриад байгаа. За. Орон нутгийн холбоотой асуудлыг хөлөө бас ярилцлаа. Одоо та өөрөө бас хариуцж ирсэн одоо нийгмийн хамгааллын асуудлыг бас танаас зарим зүйлийг тодруулъя гэж бодчих. Монгол улс халамж хэтэрлээ, халамж хатгаарлаа гэж ярьдаг. Яг ингээ бодтоор үнцгэ үнэхээр Монгол улсад халамж ингээ хатгаарцсан юм уу? Та өөрөө бас яг салбар талхалж ирсэн хүний хувьд бол энэ дээр бас бодит хариулт өгөх. Яг нь ер нь бол сүүлийн жилүүд ийм ойлголтын бас зөрүү гараад үгүй бол ойлгох. Халамж одоо хатгаарлаа, халамжийн одоо улс уучлаа нэг гэсэн яриад байгаа юм. Энэ бол бас би бол халамж хатгаарсан гэж бол хэлэхгүй байгаа юм. Нэг талаасаа монголчуудын чинь 27.8% нь ядуу шүү дээ. Тэгэхээр энэ ядуугаа иргэдэг чинь төр бас анхаарах хэрэгтэй. Энэ ядуугаа иргэдэг чинь бүр одоо доод төвшин рүү оруулахгүй тулд бас төр анхаарах хэрэгтэй. Тийм учраас бол энэ халамжийн бодлогоо чинь дамжуулж энэ ядуугаа өрхий чинь амьдралыг нь дэмжих одоогийн байгаа ядуурлын төвшнгөөс нь бүр одоо доод одоо төвшин рүү оруулахгүй тулд энэ халамжийн бодлого авчгаа. Энийн чинь үрдэнд одоо бас энэ халамж чинь ядуурлын чинь хэмжээ нэмэгдчихгүй бас одоо нэг хатгалагдаад одоо байгаа гэж би боддог. Хоёр дахь асуудал нь бид монголчууд цөөхөлөх нэ 3.3 сая. Энэ 3.3 сая хүн амыг чинь бас хүн амынхаа тоог одоо өсгөх хүн амын одоо төрөлтийг одоо дэмжсэн бодлого явуулах хэрэгтэй шүү дээ. Тэр хүрээндээ бид нар энэ хүүхдийн мөнгө гэдэг юм уу? Гэвэл одоо нөгөө хүүхдийн харж байгаа ээжүүд олгож байгаа сар тутам одоо олгож байгаа нөгөө 50,000 төгрөгийг чинь бид цалинтай ээж хөтөрөж яриад байгаа юм. Ингээд хүн амынхаа өсөлтийг дэмжсэн, хүн амынхаа төрөлтийг дэмжсэн энэ бодлогуудыг халамжийнхаа хуулиараа зохицуулаад байгаа учраас энийг хүн болгон халамж гэж ойлгоод байдаг. Тийм учраас бол ер нь яг одоо тэр төрөөс зайлшгүй халамж асрамж хэрэгтэй байгаа иргэдтэй олгож байгаа тэр үйлчлэгийг халамжийн хуулиар зохицуулдаг болгоё. Харин хүн амынхаа одоо өсөлтийг дэмжсэн, хүн амынхаа төрөлтийг одоо дэмжсэн, хүн амын одоо бодлого тусна одоо хуулиар. Тухайлбал одоо хүн амын бодлогын хуульч гэдэг юм тусна хууль гаргаад зохицуулах хэрэгтэй байгаа. Ингээд хоёр одоо яг цааг гаргаж өгөхгүй бол ерөөсөө хүнд хүрчээ бүх мөнгийг ингээд халамжийн хуулиар одоо зохицуулаад байгаа учраас бүгдээр ингээд бас халамж гэж ойлгоод байгаа. Тийм учраас бол яг тэр халамжлах хэрэгтэй усууд өгөхдөө халамжийнхаа мөнгө нь бол халамжийнхаа хуулиар зохицуулдаг болгоё. Хүн амынхаа өсөлтийг дэмжсэн, төрөлтийг дэмжсэн монголчууд олоолан одоо болохыг дэмжиж байгаа. Хүүхдийнхээ ирээдүйд хийж байгаа хөрөнгө оруулалт энэ одоо үйлчлэгэнүүд тийм хүн амын одоо бодлого гэдэг эсвэл одоо гэр бүлийн тухай хуулиар зохицуулд юм ингээд ялгаад зааглаж хэрэгтэй байгаа юм. Би бол сайд багтаа ингээд хоёр хуваа игээд ингээд яриад ер нь хуулийг бэлдчих. Тэгээд нэг хугацаа сонгуулийн өмнө амжилт орох. Одоогийн сайд нар бас энийг өргөжлөл ярьж байгаа юм. Тэгэхээр ингээд ялгах юм бол бас хоёр тустай болох хэрэгтэй. Тэгээд гэр бүлийнхэн одоо хуулиар нь тэр хүн амын өсөлт төрөлтийг дэмжсэн бодлыг. За нөгөө талаасаа би халамжийн багсаж бол болно. Нэр төрлийг цөөлж бол болно. Гэхдээ халамжийг бууруулснараа халамжийн сангаас цангаар дамжуулж иргэдэд олгож байгаа мөнгөнөөс хэмэлт гарахгүй шүү нөхтмөг би их байнга ярьдаг. Яагаад гэвэл өнөөдөр халамж хатгаарлаа гэж яриа л. Гэтэл өнөөдөр халамж зайлшгүй шаардлагатай байгаа иргэдэд олгож байгаа нөгөө халамжийн тэтгэвэр тэтгэмжүүч чинь хөдөлмөрийнсээ доод тэмдэнэс багж хоёр дахин доогуур дөнгөж амжиргааныхан баталгаажах доод төвшний хэмжээтэй халамжийн тэтгэвэр тэтгэмж өгөөд байгаа байхгүй юу? Тийм учраас бол хэрвээ халамжийг бууруулъя гэж байгаа бол цөөлье гэж байгаа бол хүн амын өсөлт төрөлтийг дэмжсэн зохицуултыг нь тусна гаргаад тэгээд зайлшгүй бие даан одоо амжирах чадваргүй төр халамжих ёстой нэг ахмад настан өвчин бэрхшээлтэй иргэд хүүхдүүд одоо олгож байгаа халамжийнхаа нэг хүнд оногч байгаа хэмжээг нь харин болдог бол хөдөлмөрийн үстэй доод хэмжээнд хүрэж нэмэгдэх хэрэгтэй. Хөдөлмөрийн үстэй доод хэмжээс хоёр дахин доогуур тэтгэв тэтгэмж өгчгөө тэгээд тэр бие даан одоо амжирах чадваргүй байгаа иргэдийг та нар бусдаа ямар нэгэн одоо дарамт болохгүйгээр амьдралаа хэвийн аваа яваа гэж хэлэх арга байхгүй байхгүй юу? А би бол халамжийг багсгаж болно. Нэр төрлийг цөөлж болно. А тэр гэр бүлийн хууль муудраар хүн амын өсөлт төрөлтөө дэмжсэн юм тусна гарах чи гэдэг юм. А тэгээд зайлшгүй халамж зайлшгүй шаардлагатай байгаа хүнд өгж байгаа харин мөнгөнд итгэмжийг нь нэмэхгүй бол
болохгүй гэж. Тийм учраас бол халамж хатгаарлаа гэж ярих бас нэлээд тийм учиртай бас хандах ёстой гэж бол би бодод. Цалинтай ээжийн 50,000 төгрөг цалин гэж хэлэхэд бол энэ бол хэцүү. 50,000-аар өнөөдөр хитэн памперс авах вэ гэж нэг ээж ярьж ирсэн. Энэ бас үнний барьтай. За нөгөө талаар үнэхээр хөгжлийн бэрхшээлтэй гэр бүлийн үнэ асардаг. За тэгээд хүүхдээ асардаг. Энэ хүмүүст бол ажил хийх ямар ч болцоог учраас тэр одооны өчнө мөнгө бол хаанаач хүрэхгүй. Тодорхой хэмжээг нэмдэг. А яг энэ хүмүүс зорилттой энэ хүмүүстэй нэмээд бусдын одоо байлуулах асуудал ихсэн нэг талаар яриа л гаш. Ер нь бол яг хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай иргэд халамжаас одоо дэмжлэг авч байгаа бол тэрийг боловч хэрэгтэй. А тэрийг нь боловлуулад харин нөгөө талдаа хөдөлмөрлөлтийг дэмжих үйлчлэгээ үзүүлээд ажилтаа болох орлоготой одоо болгох ийм бодлого гарах хэмжээ авч болно. Би бол тэрийг бол дэмждэг. Ялангуяа хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай хүн халамжаас дэмжлэг авдаг байхгүй. А ганцхан юун дээр байгаа хөлөө нөгөө хүнсний толгоон дээр л байгаа юм. Хүнсний толгоон дээр л хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай нь орлого багтаа гэдгээрээ аваад байгаа асуудлууд бий. А тэрийг нь бол гасаж болно, хасахтаа ерөөсөө орц хасаж болохгүй. Үнэхээр л халамжаас хөдөлмөрч хийж гэсэн бодлого ялж байгаа бол хөдөлмөртийг дэмжих үйлчлэгэнд тамруулаад байнгын одоо ажилтай орлоготой одоо болох асуудлыг дэмжих хэрэгтэй. За нөгөө талдаа ер нь хүүхэд төрүүлж өсгөн гэдэг бол амаргүй хүнд хөдөлмөр гэж би боддог. Дээр нь энэ бол маш их дуустай бас оруулж байгаа маш их том хөрөнгө оруулалт гэж бол хэлж байна. Тэгсэн хатлаа хүүхд төрүүлсэн ээж хүүхд төрүүлээд одоо маш одоо том улсад орж байгаа хөрөнгө оруулалт маш одоо их маш одоо хүнд хөдөлмөр гэж яриад байдаг бид. Тэгсэн хатлаа ерөөсөн халамж хүүхд төрүүлсэн ээж бас өөрөө хохирод байгаа байхгүй. Тодорхой хэмжээгээр нөгөө төрхийн өмнөх төрсний дараах нөгөө 120 оны л одоо мөнгө авдаг. А тэрнээс хойш хүүхдээ 3 нас хүртэл харахлаар нь ингээд ерөөсөн цалингүй орлогогүй болчиход байдаг шүү дээ. Тийм учраас бол ингээд хүүхэд төрүүлсэн биш бүр их хүн өөрөө ажилгүй дээр нь орлогогүй хохирд байгаа учраас арга ядахтай бид нар тэ нэг цалинтай хөтөлбөр хэрэгжүүлээгээд 16 оны сонгуулийн мөрөө хөтөлбөр тусгаад хэрэгжүүлж эхэлсэн. А гэхдээ тэр сар тутам олгож байгаа мөнгө нь бага нь үнэн 50,000 төгрөгөөр ямар нэгэн цалин байх хэрэгтэй. Тэр чинь зэрэг нэг хүүхдийн памперсыг аваад хөрөгдөг чи хөрөхгүй шууд дуусчих. А хэрн болдог бол хөрөнгө санхүүгийн дэмжлэг байдаг бол тэр 50,000 төгрөнг жахна нэмэгдүүлчихт бол буруугүй юм аа. Тэгэхээр яг энэ коронавирус тэгэл энэ олон улсын байдлаас олон хөрөнгө санхүү хүндэлт болохоор нэмэгдүүлж чадахгүй. Дээр нь бид засгийн газарт ажиллаж байхад тэр нь ээжийн ядаж ээж хүн хүүхд төрүүлээд хүүхдээ 3 нас хүртэл харж байгаа ээж хүн энэ хугацааных нь ажлыг нийгмийн даатгалын одоо шимтэл төлсөн жилиг нь одоо тасалдуулахгүй байя гэд хуулинд өөрчлөлт оруулаад байнгын заавал даатгал тамрагч ус ээж хүүхд төрүүлээд төрүүлээ хүүхдээ 3 нас хүртэл харж байгаа энэ хугацаанд шимтгэлийг ажил болгох 100% төлдөг байх. А сайн дурын даатгалд хамрагдсан ээж хүүхд төрүүлээ хүүхдээ 3 нас хүртэл харж байгаа бол 50% шимтгэлийг өөрөө төлөх 50% нь нийгмийн даатгалын тэтгэмжийн сангаар төлдөг. Ерөөсөө сайн даатгалд хамрагддаггүй их хүн төрөөд хүүхд төрүүлсэн байгаа бол хүүхдээ 3 нас хүртэл харах хугацааных нь 50 шимтгэлийн 50% их хүн өөрөө төлөөд тэгээд 50% нь улсын төсөөт одоо төлдөг. Хуулинд өөрчлөлт зохицуулт оруулж өгсөн шүү дээ. Энэ бол бас ээж хүнийг бас хүүхд төрүүлээ хүүхдээ 3 нас хүртэл харж байгаа ээжэд бас л одоо том дэмтлэг болж байгаа. Хамгийн гол нь улсад ажилласан жил нь тасрахгүй байх, нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жил нь тасалдахгүй одоо байх юм одоо нөхцөл боломжийг бүрдүүлж. Тийм учраас ерэн цаашд энэ олон хөх төрүүлж өсөж байгаа ээжүүдийн хөдөлмөрийг одоо үнэлэх, бодтойгоор одоо үнэлэх асуудал дээр нэлээд анхаарах хэрэгтэй юм байна. Хөгжлийн бэрхшээлтэй хөхт харж байгаа ээжүүд эцэгчүүд ч гэсэн маш одоо хүндрэлтэй байдаг шүү дээ. Байнгын одоо асарга шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй хөхт харж байгаа хүн ээж хүн бол байнгын ажил хийх ямар ч боломж байхгүй. А тэгээд дээр нь их хүн чинь нөгөө өрийнхэн төлөө баян одоо санаа нь совдог. Дээр нь одоо маш одоо тийм сэтгэл санааны маш одоо хүнд дарамттай байдаг гэж би утгаж болох. Тийм учраас бол тэдгээр ирэгд маш сайн. Одоогийн хуулиар бид нар халамж өгчлээ гэдэг нь зал нэг. Одоо бол нэг 288,000 төгрөг өгч шүү дээ. Тэгээд 188,000 төгрөг өгчөө тэгээд тэр их хүн өөрөө ажил хөдөлмөр их боломж байхгүй. Тэгээ нөгөө байнгын асаргаатай хүүхдүүд эм тариа тэг хоол унд нь тэгээ тэр 180,000 төгрөг чинь хаана одоо зарцуулах вэ? Тэгэхээр бол энэ халамж хатгаарс ингэж ярих дотор бас яхан нэгэн тийм учир начиртаа наата цаанта авч үзэхгүй бол үнэхээр хүнд хэрэгтэй хүнд өгж байгаа юмных нь хэмжээ маш одоо бага байгаамаа. Тэрийг одоо нэмэгдүүлэх хэрэгтэй. Ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй зайлшгүй байнгын асарга шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээжд өгч байгаа тэтгэмжийг бол тэр хүн байнга ажил хөөхтэй хараад ажил хөдөлмөр хийх
이렇게 идэж чадахгүй шүү дээ. Орлого болох боломж хаачаад байд. Тийм учраас ядар тийм хүнд өгч чад итгэмж нэг 200 мянган 488 мянга ядарч хөдөлмөрийн доод хэмжээтэй болгоод өгөх хэрэгтэй шүү дээ. Тэгжээж одоо энэ хүн өөрөө одоо амьдралаа өөрийнхөө амьдралыг хүүхдийнхээ амьдралыг хэвийн одоо хэмжээнд одоо аваа явах нөхцөл нэг ядарч наацхийнхаа хэрэгцээг хангах боломжийг бүрдүүлчих ёстой. Тэгжээж одоо бид нар энэ халамж одоо яг бодиттой эзэндээ очиж яг бодиттойгоор тусд юм болж ийн гэдэг асуудал ярих. Тийм учраас бол энэ халамж хатгаас гэдэг нь бас нэлээд ойлголтын маш их одоо зөрүүнүүд байна. Гэхдээ бас олон хүн хамарж байгаа нь үнэн. Гэхдээ ялах хэрэгтэй. Дээр нь нэг хүн одоо өгч байгаа хэмжээ нь одоо маш одоо бага учраас бол тэрийг нэмдүүлж заашгүй хэрэгтэй. Үндэ яг бодиттой дэмжлэг болох тийм одоо хэмжээнд хүрэх заашгүй шаардлагууд бас бий гэж бас зөрөө тэлхийг үл хүсэж байна. Хүүхдийн мөнгийг манайх үнэхээр авахгүй гэж бардам тийм хэлдэг ийм асуудлаа тавьдаг хүмүүс хэрэг байд юм бол яг одоо яг намайг сайдаар ажиллаж байхад бол сая 100 мянган хүүхдийн мөнгө авна гэд бид нар тооцоо хийгээд мөнгө батлуулдаг байсан. Тэр үед бол нэг 6-аас 8% нь бол хүүхдийн мөнгө авах өргөдлөө өгөхгүй авдаггүй байсан. Одоо ингээд судалгаа аваад үзсэн чинь хүүхдийн мөнгө чинь коронавирус нөхцөл байдалд өрхийн орлого буурсан, өрхийн орлогыг дэмжих хэрэгтэй гэж хад манай засгийн газар үед 100 мянга болгосон шүү дээ. Тэгээд 100 мянга одоо болгосон чинь үндсэндээ нөгөө 6-аас 8 авахгүй 6-аас 8% гэж байсан байна. Болцсон байлээ. 100% авд болцсон юм байна. Тийм учраас бол одоо хүүхдийн мөнгөийг бол 100% эцэгчүүд авч байгаа л гэж ойлгож байгаа. За баярлалаа. Бас өнөөдөр бидний урилгыг хүлээн авчирч бас тэнтэй ярилцсан танд баярлалаа. Таны амжилт хүсье. За баярлалаа. Манай өнөөдрийн нүүр тулсын ярилцлагын зочноор Улс их хурлын гишүүн Чин Зориг өрөгд оролцлоо. Ирэх 7 өнөрт нүүр тулсын ярилцлагын шин дугаараар уулзлаа. Төр баяртай эцэгчтэй. Игэртэй сүлтэй ирсэн.